Эхийн эмнэлгийг 100 мянган амьд төрөлтөнд авч үздэг байна. За манай улсын хувьд 2020 онд 100 мянган амьд төрөлтөнд 20 гаруй байсан байна. За тэгвэл сүүлийн үед цардгалтай холбоотойгоор эхийн эмнэлгийн асуудал нэмэгдэв болчээ. 2021 оны байдлаар бол Монгол улсын хэмжээнд бол эхийн эмнэлэг өнд юу нэмэгдээд байж байгаа. За энэ нь одоо 100 мянган амьд төрөлтөнд одоо 90 гаруй болчихдог юм. Өнгөрсөн оноос бол нэлээд нэмэгдлээ. За тэгэхээр энэ маань бол ер нь одоо энэ цар тахал ингээд үргэлжлээд байгаа нөхцөлд ер нь бол эхчүүд маань одоо нэлээд сайн анхааралтай байх, ялангуяа одоо вакцин жуултанд тамрагдах, за шинж тэмдэг илрүүл эрт ирэхэд одоо эмнэлэг тандахын асуудлууд бас их чухал байна л даа. За тэгэхээр эрүүл мэндийн яамнаас бол ер нь бүх одоо жирэмсэн эхчүүдийг бол өвдсөл үйл эмнэлэг тэмдэглэе гэдэг юм тушаал заавар гарч зөвлөгөө өгсөр байгаа. За энэ ч учраас бол бас тусламж үйлчлэлийн чанарт бол бас хожимдл гарах нь бол нэгэн одоо багасч байна. Эхийн эмнэлгийн хувьд 2021 оны 9-р сарын байдлаар 45 эхэндэж эхийн эмнэлгийн 100 мянган амьд төрөлтөнд 89.7 олж өнгөрсөн оны мөнгөөс даруй 3 дахин нэмэгдсэн байна. COVID-19 өвчин буюу шинэ коронавируст халдвар одоо хэрвээ Монгол улсад юу дэгдээгүй байсан бол бид нар бол одоо энэ бусад шалтгаан тэхийн эмнэлгийг бол нэлээд сайн бууруулсан. Одоо жишээ нь өнгөрсөн оны одоо энэ чинь 11 сар ингээд эхэлж байна. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад бол эхийн эмнэлгийн тоо бол хэрвээ ковидос шалтгаалаагүй байсан бол нэлээд буурсан юм үзүүлэлт гарахаар байла. Ер нь бол тоо баримт байна л да тий. Тэгэхээр одоо нийт их эндсээ эхүүдийн мань бол 70 гаруй хувь нь тий энэ ковид-19 өвчнөнтэй холбоотой учраас одоо бид нарт нэг юм юу таг үзүүлэлт гарч байгаа. Эхийн эмнэлэг өсгөд улс оронд үүсэж байгаа цар тахлын асуудал нөлөөлж байгаа хэдий ч хүний нөөцийн бэлэн байдал, эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар сул, орны хүрэлцээ дутмаг зэрэг нь зохих нөлөө үзүүлсээр байна.